Гацсан юм шиг мэдрэмж төрөөд ямар ч сайхан ирээдүй надад байхгүй мэт санагдаад байгаа. Тэгэхээр та өөрийнхөө ухамсараа, жинхэнэ дүрээ мартсан байна. Эргэн санаач гэсэн аялал байна. Тэгэхээр үүнийгээ эргэн санахын тулд та анхаарлаа дотогшоо хандуулаад нэн сэтгэл, дотн дулаан байдал, амьсгалаа суллах, биеэ суллах, анхаарлаа 5 мэдрэхүйгээ сэргээх аяллаа хийх нь байна. Үүний дараа та гүн бясалгалыг хийгээд өөрийн жинхэнэ оршихуйтайгаа холбогдох боломж байгаа. Та бол гацсан нэгэн биш ээ, зүгээр л амьдралын хэм маягаа өөрчил. Нэг л зүйлийг давтаал, нэг л сэтгэл хөдлөлөөрөө, нэг л амьдралын хэм маягаараа нэг л мэдээллийг аваад яваад байна. Нууцын нууц буюу энэ хорвоо дээр байхгүй дээдийн дээд шинэ мэдээллүүдэд анхаарлаа хандуулан шинийг эрэлхийл, шинэ сонголтуудыг хий. Тэгээд өөрөөсөө би юуны төлөө төрсэн хүн юм бол, юу надад баяр баясгалыг өгдөг вэ? Юу намайг сэргээдэг амьд мэдрэмж өгдөг вэ гэж өөрөөсөө асуугаад эхлээрэй. Ингээд асуусан цагаас эхлэн хариулт нь танд орж ирнэ. Харин би гацсан байна, би болохгүй байна, би травматай хүн, би ингээд байвал энэ мэдээллийг чинь батлах мэдээллүүд танд орж ирнэ. Тэгэхээр та асуултаа өөрчлөөрэй. Ингээд таны энэ гацсан мэдрэмж чинь гэгээн дүрээ санах, гэгээн оршихуйтайгаа холбогдож бүрэн бүтэн байдлаа олж авах аяллын эхлэл байх болтугай.